Panasonic төв нь гэр ахуйн бүх төрлийн цахилгаан бараандаа онцгой хямдралыг зарлаад байна. Ингэснээр хэрэглэгч үйлчлүүлэгчид Япон брендийн цахилгаан барааг үйлдвэрийн үнээр нь авах боломж нээгдэж байгаа юм. Та Panasonic төвд хүрэлцэн ирснээр LCD, LED, плазма телевиз, 2-6 хаалгатай бүх төрлийн хөргөгч, бүрэн автомат угаалгын машин, ухаалаг будаагшаагч гээд Япон брендийн цахилгаан барааг үйлдвэрийн үнээр авах боломж нээгдэж байна. Мөн шинэ загварын 32 инчийн LCD телевизрийг 399 900 мянган төгрөгөөр, Full HD LCD-г санаанд ч багтамгүй үнээр буюу 599 900 төгрөгөөр авах боломж нээгдлээ. Эдгээр телевизүүд нь Flash, MP3, MP4 тоглогчдоос дуу, клип, кино үзэж, SD карта шууд зурагтандаа холбон зураг үзэх боломжтой юм байна. Тэгэхээр манай Global Electronics компани Panasonic-ийн бүх салбар дэлгүүрүүд дээр 10 сарын 15-ны хүртэл агуулгach чөлөөлөх хямдралтай худалдаа зарласан байгаа. Тэгэхээр хямдралтай худалдаагаар бид бүхэн 2012 оны цоо шинэхэн загвар болох 32-оос 42 инч LCD зурагтыг худалдаанд оруулж ирсэн. Энэхүү хямдралтай худалдаагаараа хамгийн дээд нь одоо 55% хүртэл хямдралыг одоо бид зарласан байгаа. Тэгэхээр энэ зурагтны маань давуу тал юу вэ гэхээр одоо Full HD зурагтай. Дээр нь одоо бүх төрлийн memory card-ны оролттой, USB оролттой, хамгийн сүүлийн одоо дэвшлэгтэй болох зурагтыг ердөө 399 599 900 буюу одоо 32 инчийн зурагтны үнээр бид нар худалдаалж байгаа. Тэгэхээр та бүхэн зөвхөн Panasonic-ийн дэлгүүр салбар дэлгүүрүүдээр одоо хаанхаас голомт багт лизингээр авах боломжтой. Тэгэхээр та бүхнийг урьж байна. Дашрамт хэлэхэд Panasonic төвд шинэ загварын air condition ирсэн байна. Та гэр болон албан байгууллагатаа кондишн худалдаж авбал мэргэжлийн инженер техникчид угсралт суурилалт үнэгүй хийж өгөх юм байна. Panasonic төвийн хаягийг дуулгахад ТБД андуудын эсрэг талд байрлах Panasonic showroom, Sky их дэлгүүрийн нэг давхарт байрлах Panasonic төв мөн Эрдэнэ хотод байрлаж байна.